Өмнөд Солонгос улсад 2011 онд унтраах хууль буюу shutdown law орон даяар мөрдөгдөж эхэлсэн байна. Уг хуулийн заалтад 16-наас хүрээгүй хүүхдийг шөнийн 12 цагаас өөрийн 6 цаг хүртэл цахим тоглоом тоглохыг хориглодог ажээ. Уг хуультай холбоотой өсвөр насныхан хуурамч үнэмлэх хэрэглэх, identity theft буюу бусдын иргэний үнэмлэхний дугаарыг зүү бусаар олж авах, хинэгний нэрийг барьж тоглох гих мэтчлэн олон асуудал дагуулж байжээ. Уг хуулийн эсрэг шүүхийн заргуудыг Өмнөд Солонгосын цахим тоглоом үйлдвэрлэгч зарим компаниуд илгээж байсан ба 2014 оны 9-р сарын 2-ноос эхлэн зөвхөн эцэг эхийн гаргасан хүсэлтээр 16-наас хүрээгүй хүүхэд тоглох эрхтэй байхаар болж өөрчлөгджээ. Монгол улсын хувьд нийслэлийн хэмжээнд өнөөдрийн байдлаар бүртгэлтэй нийт 234 аж ахуйныч цахим тоглоомын үйл ажиллагаа явуулж байна гэсэн тоо баримт бий. Хуулийн дагуу цахим тоглоомын газрын ажиллах журамд үйл ажиллагааг 19 цагт дуусгана гэсэн заалт бий. Уг заалтын хэрэгжилтийг цагдаагийн ерөнхий газраас хянаж, хуулийн заалтын биелэлтийг хангаж байх ёстой юм. Мөн цахим тоглоомын газрууд үйл ажиллагаа явуулах гэрх авахын тулд цагдаагийн газрын тодорхойлолт авах ёстойг нийтлэг үндэслэл заасан учраас нэг үгээр цагдаагийн ерөнхий газарт бүх үйл ажиллагаа явуулж буй тоглоомын газруудын мэдээлэл байх нөхцөлтэй юм. Анх 1996 онд компьютер тоглоомын донтолт оншитойгоор сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвд хүүхэд эмчилүүлж эхэлж байсан бол өдгөө жилдээ 40 гаруй хүүхэд эмчилүүлдэг ажээ. Гэхдээ энэ бол нэг ясандоо эцэг их асран хамгаалагчийн хяналт сайтай хүүхдүүд гэсэн үг юм. Харин донтолтыг үүсгэгч гадаад хүчин зүйл болох гэр бүлийн эерэг уур амьсгал, бүрэн бүтэн байдал зэрэг нь хүүхдийн сэтгэл зүйн чадамжинд чухал нөлөө үзүүлдэг. Хүүхдийн сэтгэл зүйн чадамж суул, өөрийн илэрхийлэл үнэлэмж зэрэг нь бүрэн хангагдаж чадахгүй нөхцөлд хүүхэд өнөөх компьютер тоглоомоор өөрийн хэрэгцээгээ хангаж эхэлдэг байна. Өмнөд Солонгос улсын Net Marble цахим тоглоомын томоохон компани ажилтан 2016 онд хит их стресст орж, өөрийгөө хүчилж байснаас үүдэн амиа өгөөтгчээ. Үүнтэй холбоотой тус компанид хамтран ажиллаж байсан нэгэн залуу ярилцлагадаа бид шөнийн 2 цаг хүртэл ажиллах нь бараг л хэвийн үзэгдэл. Заримдаа ажил дээрээ хондог. Шинэ тоглоом худалдаанд гарахын өмнө хүм бид бүгд маш ачаалльтай ажилладаг. Энэ үед өдөр бүр ажил дээрээ хоногч тохиолдол бий гэжээ. Шинэ тоглоом гарахын өмнөх үеигдээ crunch time гэж нэрлэдэг бөгөөд шөндөл хүртэл ажиллах энэ үед илүү цагийн цалин бодогддоггүй байна. Тэгвэл яагаад энэ шудраг бус байдлыг ажилтнууд хүлээн зөвшөөрдөг юм бэ гэж асуухад дуртай ажиллаа хийж байгаа учраас хэмээн хариулжээ. Цахим тоглоом донтох нь нэг төрлийн эмгэг бөгөөд түүнийг тоглож буй хүмүүс улмаар хөгжүүлэгчтэн хүртэл сэтгэл зүйн асар их дарамтнд орж болзошгүй байдгийг эндээс дүгнэж болох юм.